Аа сайн бацгаано та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Тэгээд YouTube-р 12 жилийн таталтын мориорын таталтыг заагаад өгөөч гэж нэг хүн хүсэлт явуулсан байсан. Тэгээд явуулъя. За эхлээд бөмбөр явж байгаа бөмбөр ятаг хоёр. За энэ 12 жил нь болохоор 12 жилийн жилиг магтан дуулсан тийм магтаал өсөктөө амтлаг тавсан бас цэрин жимэдгээ дээр үед бол тоглож байсан юм байлээ. За өсөктөө амтлагын тогсноор бол эхлээд нь ятаг бөмөр хоёр яваад тэгээд сэтлээ өгч мэ өн сэтлээ өгч минь одоо заая. Сэтлээ өгч нь ингэж байгаа. Бөмбөрийн битэн дээр явж үзүүлээ. За бөмбөрийн битэн дэс тавьчи. За бөмбөрийн битэн одоо эхэлж байна.